Удаан уулзсангүй хүүхдүүд ээ. Шулмын аялал маань ийнхүү үргэлжилж байна. Эмгийн шулмын эд шид буцан ирж гэнэт л шидэт тол тэднийг соров. Шидэт тол хаашаа авчирсныг мэдэхгүй. Гэнэлт эвдэрхий гүүрэн дээр гүн хавцлын дунд авчрав. Эд шид эргэн ирэх шиг болсон чинь. Хаана аваад ирчих вэ? Аясан хэд маань гүйсээр л байлаа. Энэ номыг уншвал нэг зүг чиг гарч магтгүй гоё гэрэлтдэг юм байна. Гоё газар очиод юу идэхээ бодож байгаарай та хэд. Гэлинэгээд баясаж байсан чинь аимшигт мангас гарч ирэн тэднийг хөөв. Мангаснаас зугтааж явсаар байгаад нөгөө хэд маань хоорондоо ойд төөрч орхилоо. Эмгийн шулам маань хаана ч юм явж ихэд нөгөө хэдэнд диваажин мэт газар очжээ. Шулам удаан хугацааны дараа гэртээ ирлээ. Үргэжлэл бий шүү хүүхдүүд ээ.